Хуулиудын төслийг бол дэмжиж байна. Гэхдээ яг энэ мал малын тоо толгоон татвартай холбоотой асуудал дээр бас ганц хоёр зүйл бол санал бол хэлий. Ер нь бол малч хон салбар дээр тулгамдсан маш их олон асуудлууд байгаа. Сүүлийн 20 гаруй жил бидний малыг хувь шилжүүлсэн гэдгээр малын эрүүл мэнд үржил селекцийн асуудал төрийн бодлын гадна явж ирсэн. Нөгөө талаас энэ малчдын өөрсдийнх нь нийгмийн хамгааллын асуудал гэсэн төрлийн бодлогын гадна одоо явж ирсэн. Одоо энэ мал аж ахуйн бодлогоо шинжлэхгүй бол бидний хуучны ярьдаг өвөгдөөсөөс ярьж ирсэн хаяа багт болооч хамар хатгуул эдэн гэдэг энэ одоо жарчмаар энэ мал аж ахуйн бодлого ч нөө явахгүй болчиход байгаа юм. Энэ мал аж ахуйн тоо толгоон татвар орж ирсэн энэ тулгамдчих асуудлуудыг шийдэх бол гарц бол бишээ. Яг үүгээр бичээр ашиглалтаа холбоотойгоо тоо толгоон бас хязгаарлахтай холбоотой асуудал дээр бас яхан ахис гарах болов. Би бол энэ малын тоо толгоон татврын тухай хувьд орж ирэхээс өмнө ер нь мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийхээ үнийг одоо яаж одоо өсгөх юм? Үнэтэй болгох юм? Малчны хорлогыг яаж дэмжих юм? Малын удмын сангийн яаж одоо бас дэмжих юм? Үзэс хилэгч нь яаж явуулах юм? Эрүүл мэндийг нь яаж одоо бас хамгаалах юм гэд энэ цогц одоо мал аж ахуйн талаар баримтлах бодлого засгийн газар бол оруулж ирэх шаардлагатай бол байгаа юм аа. Энэ малын тоо толгоон хуулийг хэрвээ одоо батлуул би бас гишүүд яриад байгаа тэр зориултыг нь тодорхой болгож өгөхтэй гэдэгт бол санал бол нэг байна. Мал эмнэлгийн одоо асуудалд нь үржил селекцийн асуудалд нь худаг бичээрийг одоо хамгаалах мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг анхан шатны боловсруулалт хийх үйлдвэр цэх одоо байгуулахад нь нөгөө талаас ерөөсөө малчдын нийгмийн хамгааллын асуудал маш хүнд байгаа. Нэг 18% нь малчдын чинь нэг 18% нийгмийн даатгалын шимтгэл төлж байдаг. Тийм учраас өөрөө хүсэх юм бол энэ одоо татвараас нь нийгмийн даатгалын шимтгэлийг нь одоо төлөх ч гэсэн бас энэ одоо эрхийг нь одоо нээгээд одоо өхөн зүйтэй гэсэн ийм саналтай бол байгаад байна. Хоёр дахь нэг асуудлын малчд тогтмол орлого олдоггүй. Тийм учраас бол жилд 2 удаа төлөх юм байна. Би бол энэ татвараа жилд гарабхан тогтоо татврын байцаагчтай гарабхан тогтоо хуваарь тогтцох бол сар улирлаар одоо төлөх эрхийг нь одоо бас нээж өгөх зүйтэй гэсэн ийм одоо бас санал бол байна. За Хөрлөөбаатар сайд зөв ойлгоор би бас нэг болгоомжтой бол байна. Мал аж ахуйн татврыг ингээд сумдаа зарцуулах эрхийг нээж өгж байгаа гэж байгаа. Санхүүжилт энээс хамаарат эрх жилийн төсөв батлахтай нэг орон нутгууд өгдөг санхүүжилтийн хэмжээг гахасаа манай сангийн ямар орох ирэх үү дээ. Тийм байхгүй үсттэй. Хэрвээ тийм одоо бас харлуугаа гоочлаас энэ хуйланд нь аймаг орон нутгад олгодог малын хөлийн малын тоотлогын татвартай бол татварнтай болсон нь энэ орон нутгад олгодог санхүүжилтийн хэмжээг одоо бууруулах үндэслэл болохгүй өдр гэсэн тийм хязгаар мазар хийж өгдөг юм яадаг юм. Тэгэхгүй бол магадгүй одоо ингэж энэ чинь бас нэг малын хөл татвар тоотлогын татвартай болсон орлого нэмэгдэж байгаа нь санхүүжилтийн хэмжээг нөгөө талд хасчих юм бол энэ чинь тэгээд явахгүй шүү дээ. Тийм учраас бол ийм одоо бас чиглэлийн асуудлуудыг бас цааштай бол анхаармаар байна. Төгсгөлд нь ер нь энэ сүүлийн жилүүдэд мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн нь үн одоо бүтээгдэхүүн одоо үнгүй болчлоо. Мах одоо боролдоггүй. Ариш, ноос, аришэр үнгүй болчлоо. Сүүлийн 3 жил дараалан ялангуяа Өвөрөнгөө аймагт цагаагаар одоо хүндрээд зууд сүүлийн 3 жил дараалан одоо зуудтай бол байна. Ийм үед бол миний хувьд мал аж ахуйн малын тоо толгоон татврыг ахын зөөтэй гэж хэлэх бол боломж байхгүй байна. Хэлж хэрэгж хугацааг нь одоо 21 биш одоо 22 23 оноос заа чин зөрг шин 1 минут энэ хуулийн зарчмыг нь бол дэмжиж байгаа юм те зориултыг нь одоо тодорхой болгож өгд энэ хуультай болох асуудлыг малчч гэсэн үүд бол дэмжиж байгаа. Гэхдээ сүүлийн жилүүдийн мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн нь үн одоо бас тогтвортой биш бол байна. Сүүлийн 3 жил ялангуяа Өвөрөнгөө аймагт байгалийн одоо бас гамшигт одоо үзэгдлийн улмаас малчад өвөл хаврыг маш одоо хүнд нөхцөлд бол даван туулж байгаа. Энэ жил ч гэсэн одоо маш одоо хүнд бол байна. Мах одоо ав гэдэг байдаг. Мах нь одоо хин ахын тодорхой үгүй. Мал нь одоо турунхай гэдэг. Махны үйлдвэрүүд нь авахгүй. Ийм одоо хүнд одоо нөхцөлтэй өвлжиж одоо хаварчих нөхцөлтэй байгаа учраас бол энэ хуулийг бол цаашдаа хэрэгжих хугацааг нь харин нэг юм 2 жилээр одоо хойшлуулж одоо хэрэгжүүлэх зүйтэй гэсэн ийм саналтай болоо. Ингээд
ажлын хэсэг дээр яа бас орсон байгаад ажлын хэсэг дээр энэ саналуудаа яриад одоо ажлын хэсэг саналт бол байна. Хурл өдрсөд асуултанд хариулна. Чинзэр гүшүүний асуултанд хариулъя. Энэ хуулийг хэрэгжүүлэх хугацааг бол хойшлуулах шаардлага байна. Яг тэгвэл нөгөө доод хязгаарын тэг гэж тавьсан. Тэгэхээр гантаа зудтаа ийм тохиолдолд энэ хувь хэмжээнд дэр тавихгүй явчих бүрэн боломжтой. Тэгээд одоо зуншлах сайтаа тэгээд татвар авах шаардлагатай гэж сумынхан одоо иргэд өөрсдөө үзэж байгаа тохиолдолд хувь хэмжээгээ тогтоогоо явчих. Тэгэхээр хуулаа гаргах явцд бол заавал хойшлуулах шаардлагагүй болов уу гэж бодож байгаа. Зүгээр тэр татвар хоёр удаа авна гэж байгаа 7 сарын 15-нд 12 сарын 15-нд авна гэсэн. Тэгэд энийг хуучин ч нөө малын хөлийн татвар байсан шүү дээ. Тэгэхэд 7 сарын 15, 12 сарын 15-нд авдаг байсан билээ. Бас өмнө нэлээд 7 жилийн туршин гэж яагаад авчихсан татвар байсан учраас яг тэр хугацааг нь бид нэр хээр нь орлуулад ирсэн. Өөрөөр хэлбэл бас хуучин байсан одоо он сар өдрүүд нь байгаа шүү дээ. Яг тэрүүгээр нь тогтоож оруулж ирчихсэн юм аа гэдгийг хэлээ. Хасахгүй.